За миний хар эхлээд. За. Биш нэ. За явж. За явсан. За сайн байцгаана уу үзэгчдээ. Хоссуудын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. Гурван газраас бид өнөөдөр уулзаад байна. За миний хар. Миний хар эхлэх үү. За миний хар. За тэгвэл намаг ичсэн нэмдэрч амд гэдэг тэгээ хүмүүсийн сайн мэдхээр бол Буйнагийн найз залуу тэгээ яг одоогийн байдлаар Америкийг цусан Вашингтон ДС хотод олон сайн харилцааны мэрэгчлэр одоо хондоо мэрэгжил дэвшүүлж байгаа. За би одоо Монгол сурж байгаа. За Баатар хэлэх охтой Буйн дэлгэр таансыг мэдсэн бас яг адилхан амд байна. Тийм тэгээл бас адилхан оюутан сураал тэгээл хол занд ингээл амьдрал байж ин да. За хэрэг санаж байна. Би нэг. За хизөө тий. Агүй агүй. Зөндөө. Үгээр хизүүлгээр бичимгүү гэдэг шиг. Яг зөв. Хамгийн сүүлд хизээ уулзаа. Одоо уулзаагүй хэр удаж байгаа вэ? Аа одоо уулзаагүй нэлээд удаж. Харин уулзаагүй нэлээд удах биш. Харин эрэг талаасаа харах юм бол уулзах өдөр нь хэрэг ойрцсон байх гэдэг үг. Тий. Тэрч аа. Олцоо 46 45 манайхын 45 манайхын 46 ханаг юм уу ханаг оо заад юу юм байх вэ тий таамжилт амжилт тий тий чи нас яг хасуудын үед бол хол цай гэдэг чинь нэг өдөр байтугай нэг цагчил амир удаа сонигдоод байгаа тийгээр тий нэг сараас хаш гэдэг чинь бас л тухцаа шүү. За тэгээд хоёр одоо танилцаад одоо хэр удаж байна? Анх хизээ яаж танилцжээ? Тэрийгээ нэг бяцхан дурсахгүй юу? За анх 2014 оны 12 сарын 21-нд. Аа за. Ерөнхийдөө бол холбогдчихсэн. За. Уулзсан өдөр нь гэвэл яг маргааш нь юу 2014 оны 12 сарын 22-нд байгаа. Манай яг найзын өдрөөр өдрийн дундын найзын өдөр болоод тэрнээр ах. Яг өөдөөсөө хараад танилцаад юм ярьж үдчихсэн гэж. Холбогдохдоо за хиний төрсөн өдөрт хамт очих уу яах уу гэж ярьжсэн гэж. Энийг л би ярина. Тэр найзыг л ярих хүн онд байгаа. Би чинь тэгээ тэр үедээ бас би яах вэ гэхгүй манай найзаасаа л чингүнийг манай нэг аюу сайн. Би тэрийн яг одоо энэ үеийн хэлийн бүх юм хамгийн гол эхлүүлж өгсөн өнөө. Тэгээ чингүнийг гэдэг найзаасаа биний өгсөн чи таньдаг нэг амар дажгүй найзтай нэг дажгүй хасалцгаа нэг хөөх охин байна уу гэж гэсэн чи манай найз задж ийстэй байгаа би чи профайлыг явуулъя гэж надад явуулдаг байхгүй юу. Тэгсэн чи буйнагийн профайл шууд ороод ирж байгаа. Тэгэл харсан чи амар хөөх охин. Тэгээд яг хараад би чин нөгөө манай хүн чин тэр үед юуны 20 удаа суудлын үед цаг өрийн хөтлөгч байдаг байсан. Тэгээд тэр зургийг нь яг нөгөө хөтлөгч яг юуны дотор сүлдсээр аваад зургийг нь харчаад аа хөтлөгч хийд юм байна. За энэ чиний танилцах арга шүү гэж бодоод тэгэл бойлоо мичиж байгаа юм чинь. Тэгээд айгүй хөрх охин харагдаад угаас сэтгэл айгүй ах шүү таарал. Тэгээд манай зугаасаа хэлдэг айгүй зүг охо айгүй юм хүмүүжилтэй айгүй тийм яг айгүй эмхтээлэг гэж. Тэгэл хамгийн анх би бичээл хей гэж яг өдөртөр чинь 12 цаг үед болж ирсэн. Тэгэл тэгсэн чинь өөрөөс чинийг асуувал хариулах боломж байна уу гэсэн чинь байна гэж. Тэгэл өөрийнхөө яриад та би ингээд хөтлөгчөөс аюу багаас нөгөө нэвтрүүлэгч хөтлөгч бол аюу хүсэлтэй гэсэн. Тэгээ би юм болох хүсэлтэй байгаамаа тэгээ нудахгүй ингээд сургалтанд суугаад юм болох гэсэн. Юу нэг ямар шиг зөвлөгөө өгөх мөр байна гэж. Тэгэл чат ихлээ. Найсан байда. Тэгээ найсан байна. Олноод зөвлөгөө авах биш байсан ба шүү дээ. Танилцгал байсан ба шүү. Тэгээ ямар ч зөвлөгөө өгнөдгээр өгөөд яг найз хаан сүдэр дээр би хэлэхгүй заа нэг битүүрийн дундын найз Чике богио хоёр найз байгаа. Тэгээд тэр нөгөө миний фейсбукийг явуулдаг Чикегээд найз маргааш нэг сүдэр дээр очиж таарах гэсэн. Тэгээд багвигийн сүдэр байсан болохоор за Чике очих нь мэдж байгаа. За тэнгууд би Чикетэй олцноо. Би Чикед ийм юм тасгал хийдер байдаг гэж заагаад өгчөө. Чи тэгээд Чикегээ сонсоос орчаарай гэд хийжээс байхгүй. Баатар чи олцох гээх санаатай. Тэгээд тэгэнгүүт нь би нөгөө иймэрхүү аймаг хэцүү тасгалууд бас яг нөгөө хүнээр заахын зэлж байх хэв. Манай сайн за тэгж чадахгүй байхгүй. Чи хүмүүсэн заагаад өгчөө. Хоостой үдж байгаа юм чи. Тийм тэгээд тэг яах вэ маргааш нь уулзаад аль аль нь уулзаад аа тэг зөө өдр болж байгаа өөгн зөө өдр болоод байгаа аахгүй тийм гэдэг зөө өдр бол ер нь огт таамаггүй битээр ингээл тэр өрөөний болно гэж хойлохнаас суутсан тэг би харчаал юмнуудаа яриала амар за ингээд төрхийлэг ийм хэлгүүд хэлж олноо за нөгөө гадаад
үсгэнд орд нөө чэ чэ иш гэдэг юмнууд өгдөлт ер нь бол хизүү хилдэгдэн мэлдэгдэг. Төсөө төр болж авсан л тэр болонд баах юм ярьчихсанаас амгүй. Тэрний анхаарал дүүж атсан. Би ч энэ айгу тийм нүүрмгийн хүн багхгүй юу ер нь өөрөө маш нүүрмгийн хүн. Тэгэл би ч нөгөө хэр оргийн хүмүүнтэй нэг очиж нэг уудаж муудаа танилцгаас нэг тэг цааргалаад ичээ зоогоод байх юм байхгүй. Тэг төрсөн өдөр дээр найзынхаа бэлгийг авж орж ирээл найзтай бэлгийг нөхчөөл яг болонлаа харсан ч тэр цаана буйнаа сууж ийн би тэгэл гаццсан. Яах юм бэ? Очиж чаддаг уу? Яа нөгөө очив юу байна да яах вэ? Яах вэ? Яах вэ гэж. Тэгэл тэр хавар нөгөө наур цагаар хүмүүс энэ тэртэй мэдлээл байжсэн чинь тэр цаана буйнаа амар аяа хааж явах алхаж над дээр ирсэн ээ. Богийн дэлгэр гээд гараа надад түрүүлээд яа бич төө вьот түрүүлээд хасаадсан мацаа юу гээд тэгээд бойноотой тайлцсан. Тэгээд хамгийн анхаарч яхад ерөөсөө л за нөгөө нэг юун дээр нөгөө октод нөгөө фейсбуукийн зураг шиг л хөөрхөн байлтай гэж нэг хүмүүсийн пост мост бичээд байдаг шүү дээ. Тэгээд тэр нөгөө заас ийм хүн байдаг л юм байна гээд би амар тэгэж олж ирсэн яг тэр үед. Юунхээр яг харсан шиг л хөөрхөн байндаа гэж бодож ирсэн шүү дээ. Амдын бичлэгүүдийг амар хүдчихсэн. Манай найз матаа хийдэжсэн бичлэг мөчлгүүд их байдаг. Энд тэмдгийн газар очиж зөвлөгөө маш их өгдөг учраас за нүүр нь хагарсан, ярианы чадвар өндөртэй. За үгний баялаг ихтэй хүн гэдэг мэддэгээс аахгүй. За тийм юм байна. Тэгэл нэлээд хоцорч ирээд ээ бас олны анхаарлыг амар татчихсан. Бүгд татарч ирээд амар ганцхан бүгд ингэ судалдаа суудсан ч алсар. Хүн болгон арал өө сайн юм байна уу гэж очиод тэгэл тэхэр нь угаасаа л өмнөх өдөр нь бичиж мичээд би яг амттай юм чи тэр чинь их санаа зохон байхгүй болохоор амар очил буян л хэрэгэл яасан чи ингээл амар их аа ингээл амар гар нь ингээл гэсэн аанунд гэл нэг их их мото доморхаар бас юм чи сандар сандар тий сандар тал байна тэр нэг таалаг би хэрэг миний хари мэдээч хэрэг зөвшөөрөх юм бол татгалцахгүй бол надад яг нөгөө хамгийн анхны өдөр уулзахдаа юу гэж бодож ирсэн аа яг загтал болоод бичээд бүрдэд явуулсан. Хөөхөн дэвтэр надад байгаа. Аа болчихсон яадаг бол миний бохот болохгүй одоо юу ч юм. Миний дискээс нь ууш. Дискээс нь ууш. Тэгээ ингэнэ. Яг нөгөө хот руу хацууж орж ирсэн гэдгийг хэлсэн шүү дээ. Яг 30 орчим минутын дараа сониуч занг минь гэж ихсэн. Дүрмгий байх зориг оруулсан, уулзахыг хүссэн, төвчээр ингэ барчсан чи юм байна. Ороод ирж илээ. Зүр цэг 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 гэсэн мэ. Яг үнэндээ тэр өдөр би юу ярьсан огт санадаггүй. Яриад байсан. Гэтэл миний толгойд зөвхөн чиний нэмсэглэл, дулаахан харц, нүүрний хуурал, гарны хөдөлгөөн, сууж бас явж буй биений байрлал их л тодхон үлдэжтэй. Тэр өдөр чиний минь уруудал хичнээн удаа салж нийлж байсан гэж цэг цэг цэг. Санаачхан харц минь чамайг дэндүү их төөнөж байсан учраас би бараг цамц шиг хазартай болж илээ. Улаан өнгийн цамцтай байсан багхгүй. Аа. Яг үгүй. Аа тэнийг хатгалсан байгаа мэт чи тээ. Юу нь бол юмнууд л ингэ байж идэг. Магадгүй энэ хаалтч магадгүй гэж одоо бүгднгийн нас ингэ нүүнд хитэн зүсэд байгаа. Одоо шилбэл ингэ арах юм бол битсэн бүх захианараа ийм хэмжээний. Яг үгүй юм би. Та хоёр харин яг отоо үед ингээд хас байгаа ч гэсэн нөгөө яг бидний одоо аав яаж ихснэрийн үе шиг нөгөө захаа ингээд яг гоё үлдэх юм бэ те. Тэгдэг. Бид хоёрын ер нь хамгийн амар чухал зүйл нь ер нь бэлэг авахасаа илүүд ингээд юм материал зүйл биш захаа авах илүү гоё санагддаг. Тэр нь баян үлддэг учраас ямар нэг юм болоход эрээж гаргаж ирэв яг ингэжсэн биш тардаа гэд. Тэр ер нь дайл дайл нь тэмдэглэлийн нэвтэр хөтөлдөг боломжоор. Тим болохоор ихтэй чгөө бүх зүйлс нь үлддэг. За яг энэ өдөр хоол ингэжсэн биш, дийм болж исэн биш. Чи надад яг тэр үед ингэ санаж байсан юм. Би тэр үед хэлээгүй л тэгтээ одоо хэлчихье. Мартахгүй тийм. Ийм тохиолдолд их байгаа. Одоо бол тэгээд зөндөө асуудцсан байх шүү дээ, тий? Өтөө чинь дундаа наас сургаатай мэдээж түүнийг би бас яг ярихгүй болохгүй. Яг альбан ёсоор үерхэж эхэлсэн нь бол битээр чинь төрүү жилийн яг альбан ёсоор тэгэхээр яг альбан ёсоор үргэсэн гэдэг хүмүүс юу ч тодорхойлтыг сайн мэдэхгүй л дээ. Зарим хүмүүс нэг миний найз зөвхөн болооч гэхэд тэгвэл хүн яаж өшөөрөөд тэгсэн үзе хүмүүсийг альбан ёсоор үргэлжлээс зарим нэрлэх зарим нь бол зүгээр л ер нь би сэтгэлээр ингээ ойрхон болцсон темир хүмүүс бол мэдээж үргэхдэг гэх баг. Гэхдээ яг зүгээр хуучин яг нөгөө нэг юу уламжлалт үзлээр үзээд яг миний найз зөвхөн болооч гэдэг яг болсон нь бол төрүү жилийн 4 сарын 9-ээс хойш битээр чи яг альбан ёсоор үргэж байгаа. Аа тэгээд 14 онд бид хоёр чинь анх ингэж танилцаад айгүй ойрхон болчоо тэгээд хэсэг нэг 2 жилийн хугацаатай би бинээсээ бас тодорхой хэмжээний асуудын дунд
байх. Ялангуяа миний илүүх оролцоотой алдаанаас одоо бид нар бас илүү хол зайнд өөр өөрсдийнхөө замаар явж хагаад тэгээд буцаад ирүүлээ. 4 жилийн 2 сараас хойш, 3 сараас хойш буцаад. Ингээд нийлсэн лээ. Монтажтэй тий. Зөндөө их юм ойлгосон баха тий. Тий, ер нь бас их ойлгол тий. Жил осол тэрийг давж гараад ингээд одоо ингээд байж байгаа л одоо бүр үнэхээр хайр хүргэж бас бахархаж байна. Тэгэл бүх юм одоо битцэн юмнууд нь бүгд татлаастай тэр 2014 нас бүх юм байгаа аахгүй. За тэгээд тэр чинь сайхны курс сайхнаас биш 14 оноос байсан бүх зөөсөд нь байдаг болохоо яг ингэжсэн байна тэгжсэн байна гэдээ ярилцах юм ихтэй байдаг. Тэгээд ойлгож авсан ч юм ихтэй. Одоо л ерөнхийд бол нэг бүх процессыг яаж явагдгийг мэддэг болсон. Механизм баг яаж ажиллахыг мэддэг болсон болохоор их тоглохтой үстэй юм шүү дээ. Бибинийхаа хамгийн их сэтгэлийн чинь одоо тогтлуулсан булаасан. Одоо тоо ирч хаал байгаа шүү дээ. Ингээд мэдээд санаа шүү дээ. Санаа бодлоо одоо анандын жишээ хамгийн түрүүнд юу бодож, юу орж ирж байгаа. Бэцаар түрүүнд. За. Бэцаар үстэй. Нэр бодож байгаа юм хэлж байгаа. Аа бодож байгаа юм их хэрэгтэй. Хоёр дахь бигээр бодож байгаа байх тийм. Яа. Би нэ бодож байгаа зал амар сайн мэдчихэе. Эгөө яг ингэ гэл юу гэсэн гот нэг их энийг л дарс. Надад то ер нь тэгээ хол зайнд болоод ирэхлээрээ ерөөс яг нэг тэр яг юурын яг нэг биенийх нь эд хэсэг ч юм уу аль нэг нь тэр зүйл гэхээс илүүтэйгээр зүгээр яг тэр нэг хүрх мэдрэмж ийл аягүй санагдаа шв. Яг нэг хүний нэг биен дээр юм уу эсвэл яг нэг халуун биен дээр яг хуруу гараа ч юм уу гараараа яг нэг хүрээд бацаад тэтгээд яг нэг тэрх мэдрэмж нь л хамгийн ихээр санагддаг. Зүгээр тэгэг тэгэг дотроосоо яг таны асуусан яг асуулт нэг биний яг аль нэг хэсэг нь арай илүү санагддаг. Таалагддаг. Зүгээр таалагддаг. За таалагддаг юм уу? Сандаг биш. А тэгвэл нүд нь харийнхаа би нүдэнд нь аягаад дурштай. Тийм яг ингээ харийнхаа нүд рүү яг ингээ харангуй. Айгу одоо юм өгүүлээд байх шиг санагдаад би харт хүнийг харцгадагч нэг санаусаа би дурлаг. Тийм ч ихтэй байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь харийнхаа нүднийх нь харцсанд нь аягаад дурштай. Сайста ветера торнолцлоо шүү дээ ингээд. За. Ер нь бол хамгийн өрн туртай зүйл бас өгүүлдэг сандаг ганц зүйл гэхээр үйл төдн. Яг байгаа байхтай гаргадаг нүүрний хөврөл одоо яг ямар нэгэн байдлаар сууж байхдаа ямар судал яг ямар байрлал авч суудаг, хөвтөлтөө ямар байрлал авч хөвтдөг гэх тэр бүгд болгоно нэлээдтэй бодогдсон санагддаг шүү. Аа. Тэний хэсэг зүсэтэй юм ярахаар ингээ гарна байн гэж хөдөлдөг. Тэгэл ингээл ямар нэгэн тоог юм болоход ингээд юм ширээ байлаа гэж бодоход хог гэж. Тэр үлдэг нөгөө манай амдын ээж насыг тийм үйлдэл гаргадаг. Хамт ингээл оолзаал харамхад ёо яг амд шиг харагдтив гэж бодно. Яг тэр чинь үү аа ингээд. Тийм үйлдэл энэ амир их сандаг. Зан ашны хамгийн таалагддаг аливаа асуудал заавал бүх зүйлд гарцаад гэж үздэг. Тэгээд бүх зүйл ямар нэгэн гарцээ яаж иж байгаа заавалдаг гэж зан чанар бүр хамгийн ихээр тал. Тэр зан ч гэсэн би яг одоо бид хоёр ингэж нийлцсэн. Яг одоо ингэ та хоёртай юм яриа суучих түргэсэн. Миний хувьд бол хайрынхаа бууж өгдөггүй занд нас туртай. Гэхдээ тийм нөгөө юу яах гарцээд гэдэг талынхан бас ахаад нэг өөр юм аль нэг юмны зүйлээ ардас юм амар тэнцдэг өөрийнхөө раас зүтгдэг нэг юм уу зам байдаг. Битэр бол ерөөхдөө нэг хүмүүс ингээд битэртэй хамт ингээд байх л битэр баян яг нэг хэрүүл хийж байгаа юм шиг хүмүүс сонсогддог гэдэг тэгээд байдаг байхгүй. Гэтэл битэр яг аль нэгэн зүйл дээр ингээд маргалдаад аль нэгэн зүйл дээр санал зөрөлдүүл яг өөрийнхөө тэр нөгөө юу гэж бодож байгаа өөрийнхөө зүг гэж бодож байгаа бүрэн илэрхийлж дуусаад нөгөө нь бүрэн тэрийг хүлээж автлаа. Тэр хүндээ нөгөө хоорондоо өөрсдийнхөө зөв үлгийг батлаад яриад маргалдаад ингээд тэгээд явж байгаа. Тэгэд энэ дотроос хамгийн гол нь би нэг улан ихээр таньж мэдэн, улам ихээр ойлгоно. Хэдий яах вэ би биндээ
нөгөө сүүлдээ тэгээ тэр чинь заримдаа нэгнийхэн зүг юм байна. Хүлэн зөвшөөрөөд ойлгоод дуусна. А заримдаа үнэхээр яг бие биенийхээ хоёр дээр хэвчээч нийлэхгүй хоёр санаа байх юм бол за харин чиний үзэл баримтлыг ойлголоо. Би өөрийнхөө үзэл баримтлыг ойлгуулчлаа. Ойлгох нь чухал. Таалагдах нь ч юм уу хүлээж авах нь заавал алдтай биш зүгээр. Ойлгох нь чухал гэж тэгээ би тэр тэгдэг болох юм бид баяр тэгэж маргал. Би манаа хизээж бүчээг өгөхгүй би хизээж бүчээг өгөх. Тэр нэг уу гай. Хатлах үедээ мэдээж буулах гэж чадсан. Тэгэн. Ерөн тэхэн амар олон төрлийн чадрыг хөгжүүлдэг юм шиг санагдсан бит хоёрт. Ялангуяа ярих чадвар, өөрийгөө зөв илэрхийлэх чадвар гэх мэтчлээ. Яг байнгын мэтгэлдэж явна. Ямар нэгэн зүйл дээр ингэснэ үү тэгснэ ойлгосноо байна. Ойлгосон. Таалагдчихсан гэж үгүй за дахиад тайлбарлая. Нэг юм хүн янзаар явсан тохиол нэг удаа би бит хоёрт. Хоёр мэн болоод одоо бас олон жил болсон. Хосуудыг бодох юм бол одоо залуу хосууд а гэхдээ дөнгөж эхэлж байгаа хосуудыг бодох юм бодоод бас нэг тий нэг үеиг бол өнгөрцөн хосуудын тоонд орж байна тий. За тэгээд дээрэс нь хоёрын одоо байгаа одоо юу болов их онцлогтой хоёр талд ингээд амьдарч би бинийг маш их санаж байна тий. Тэгэхээр одоо яг хоёр шиг ийм нөхцөл байдалтай байгаа хосуудад хоёр яг юу гэж зөвлөмөр байна вэ тий? Яриллах уу. За тий. За юуны тулд ер нь хаан чсэн хол зай ч ойр зай ч ер нь хажуудаа үгүй ч хамаагүй юу хамгийн чухал гэхээр хичээл зүтгэл хамгийн чухал. Ер нь зүтгэл гэдэг зүйл байха болч хараад ер нь энэ харилцаа минь ямар ч утга учиргүй болоод ийм шиг надад санагддаг. Тэгэхээр хол зайд байх үед юу хэлээ те сайн би биндээ өгж ахсан зүтгэл гэдэг зүйлийг сайн харуулж мэдрүүлж ахын зүг тий. Ийм мэдлээ ингээд байгаа шүү гэдэг тийм хүсэл эрмэлзлээ байн харуулж ах юм бол нөгөө хүн дэж гэсэндээ авах мэдрэмж нь тэгэд эргүүлээ тэр үнээсээ бас авах зүйл нь илүүтэй нандан бас илүү ихтгэл өнөмшлтэй санагддаг. Тэр нь хамгийн чухал. Зүтгэл гэдэг зүйлийг хизээж битгий алдаарай гэж тэгэхгүй одоо манай монголчууд нэг юм уу гаш. Юу лээ? Дотроо гаднаа хаал хайрн дотроо хайрн дотроо хална гаднаа тийм үг гэдэг шүү дээ. Нөгөө яг тийм үзэл баримтлаар явдаг хүмүүс зөндөө байна. Тэнгууд яг энэ дотор ингээд хайртай хайртай гэж бодоод хөрхи тэрний хандлаа нэг ганц хоёр хийчих юмсан нэг юм хийчих юмсан гэж тэрний хацдгээд байдаг. Гэтэл тэрийн хараас илэрхийлдэггүй бас хилдэггүй. Тим болохоор эргүүлээд нөгөө хүнд энэ жоохон эргэлзээ төрүүлээд хилдэг. Тэгээ хол занд учраас энэ тэр хүнийг ийм нэгдлээ зүтгэж байгаа гэдгийг ойлгож чадахгүй болохоор үл ойлголцол гараад тэгээд асууж их маргалдсан юм шиг санаа. Тийм учраас тимгтэй байгаарэ. Аль болох нээлттэй, илэрхий, чөлөөтэй байх юм бол илүү сайн ойлгоно. Илүү өөрийгөө ч ойлголно, бусдыг ч илүү ойлгож чадна. Энэ зүйл нь хамгийн чухал да. Хайрах дээр нэмэхэр юм алгаа уу надад бол хамгийн чухал нь зүтгэл гэж юм хэдэг боддог. Яг хөө зүгээр энийг арай илүү жоохон дэлгэрэнгүүлээд хүмүүс бол арай өөр жишээ аваад ярих юм бол битэр жишээлэл ингээл нэг хамттай байх та өглөө нь би сэрэл нэг төрүүл хэлчихэл мчээлтэй ч юм сургууль мургуультай гараал явах гэсэн үедээ яг унтж яхад нь би зүгээр хажууд нь жижигхэн цаасан дээр хайртай шүү өдрөө гоё өнгөрүүлээрэй гэж цаасан дээр юм бичээл хажууд нь тавиад би явчихтэй. Тэгээд л үнэхээр хэрэгтэн тэр дийг харах бас нэг үндэ таатай байдаг байх гэж харин найддаг. Тэгээд заримдаа ингээд тэнд байж байгаа цанх мөхөнд тэр гадуур явж байгаа зүгээр цаасан дээр хөрх шив миний хайр гэж бичээл. Тэгээд цаасан дээр чимэр симэрх ингээд зүгүүдэн шургуулчихдаг. Тэгээд хасууд ингээд миний бодлоор би биенийхээ төлөө юм хийн тэрхчээ зүтгэлээ харуулна гэж тэр хитрхэн материалдаг. Тэгээд хитрхэн амар том динд юм боддтой юм шиг байгаа. Амар гой 100 сарнаа аваалтгүй амар гой хоолндоо хамтдаа идэл тэгин хэс илүүтэйгээр зүгээр л нэг өдөр тутмын нэг жижигхэн жижигхэн зүсүүдийг л нөгөө хүнийгээ баярлуулах гэд хэрэг хийгээд байх юм болоо тэр жижигхэн үйлдэлүүдэд манай эмгтэн хүмүүс чинь бас сэтгэл нь бас их уяхан зөөлхөн заавал нэг тийм том юм гэхгүй шүү дээ. Манай эрчүүд ерөөсөө огт нэхгүй байнгал том зааж та энийг ингээд нэг гоё том юм хийж үл болоо. Ингээд өдөр тутам ганд олон удаагийн хугацаанд тэр баяруудаар том юм байсны оронд өдөр тутам жижигхэн жижигхэн зүйл байвал тэгээд илүү зү байж чадах юм болов уу гэж бодсон. Тэгээ надаа миний захад нэг юм яа. Нэг удаа би зүгээр хаал авчиж өгчлөө надад. Зүгээр салфетийн хэрэгтэй байхтай ярэ би тэр юм хийчихээд. 0 орчоод тэг гараад ирсэн чинь шигэндэр юм хөтдөг байхгүй юу? Би юм хүмүүдийн бүгднгийн хаваа татгалчдын одоо шилбэл яг тиймэрхүү хэмжээний жижиг цаасад гэвэл ингээл юу нэг юм. Ингээл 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 чинь зөндөө байгаа. Юу юм бүх зүйлсэл тэгэл хамгийн их жишээлбэл одоо ингээл ичих чинь аа
Тэгээ нэг удаа бид нөгөө танилц нетворкинг ивэнтэд яваад тэгээл яг иймэрхүү жижигхэн зүгээр үйлдэлүүд биднэрд л амар анзаардаг хэд жижигхэн гэж боддог юм шиг боловч нэг иймэрхүү жижигхэн үйлдэлүүд ер нь эрхлэгийг хамаагүй үргэлж тийм шинэлэг гоёор нөгөө тэрийн хүмүүсээс нөгөө тань үүтэ яаж ингэж фрешэр ойлгоод фрешэр байлгав шиг тийм тэрийг чадвар гэж бодож чаддаг. Тэгэхгүй бол хосоод нэлээ удаан яваад ирэхээр за энэ юм намайг мэддэг, тэр ч намайг мэддэг, би ч чамайг мэддэг гэж нэг юм салан заглал болчихдээ шүү дээ. Бидээр үдрэс тийм байхгүй, цаг ямар зүтгэл байнгой. Тэгэл янз бүрийн жижигхэн зөөсөд бас маш их байгаа. Тэгэд эргээрээ яг юу гэж хэлдэг гэхээр нүү улам бүр энэ хүн надад маш их сэтгэлтэй шүү гэдэгтэй байнга сануулж байдаг. Яг ингэ жижигхэн тавчлаар өдр болгон байгаа. Тийм шүү дээ. Тэр чинь аюугаа оромтой шүү дээ. Тийм, яг зөв үнэхээр оромтой. Яа сурах юм байна бай. За яах вэ? Нэр ямар хөөрхий юм яаж хийчихвэ? Саавал нэг том юм ингээд хүлээгээл чим том юм өгнө гэж бодоол энэ төр тий. Би одоо хайлттай нэг машин авч ий гэж бас одоо болохоос одоо. Баярлалаа гэж. Нэр тий зүү юм биш шүү. Бид нар чинь одоо анх битэр чинь танилцчих таа л одоо яг чиний хийдэг юмнууд хийд одоо ингээд жоох ингээд нөгөө хамт амьдрал ингээд удаан тисэн чиг тэр юмнууд нь мартагдаад холдоод тэр юмнуудаа үргэлжлүүлээл ингээд хийгээл жижигхэн жижигснэр ингээд л хэм бол нөгөө л анхныг шигэ бүсгүй хүмүүс маань ингээд хүлээгээл авдаг хэвээрээ л ишний байж тээ. Тэгэн штэ. Гэдгийг ойлголаа. Хойноос би. За тэгээд өнөөдрийн бас нэвтрүүлгээ талимдуулаад та хоёр маань бибидээ амлалт өгөөсэй олон хүмүүсийн нүдэн дээр. Миний хамгийн сүүлийн маань бодож ин сүүлийн ярьсан. Хэн би аймгийн сайн бодлоо даа гэж заа хайр ямар амлалт өглөө юу гэлээ хамсэл хайр юу гэж амлалт өглөө гэдгээ ихтэй бодчих. Одоо юу гэж өгж болох хэлээ. Evolution speed би аягүй амлалт өглөө. Одоо би бол таамсаа бацтай бацтай мэт олонд авлаад очих нэгцэн л байгаа тэгээд болох байх. Тэгсэн мэт орой осны хэсэг яг ирүүл хооллий, дээд барий, сарай тийдээс авш хүм хүндээ оолыг мэдхэй байлээ гэж би бинт амлалт өгсөн. Өдөр болгон тасгалгийн нэгэд амлалт өгсөн. Эдгээр би бинт амлалтын үндэ зүндээ зүгээр энэ амлалт өгвөл миний илүү өдрүүлж илүү мундаг сэтгэх баг. Миний ямар амлалт өгөх вэ? Тэгээд хайртай аягүй зааж байна. Тий өөрийн зүгээр надраа амар ихтэй хэлж байгаа. За а сүүл тогсон амлалтууд ар бодод шүү. Ер нь бол за нилийн настай болтлоо. Өндөр настай болтлоо. Ирүүл бай гэж амлая. Энэ хамгийн чухал өөрөө хариуцлага авах гэр бүлийн ялангуяа тэр тусмаа. Тэгээд өөрийгөө ирүүл байлгах юм. Маш том амлалт. Маш том амлалт ч. Тэг. Миний хариу бол мэдэж байгаа хөө ягаад амар том гэдгийг нь тий. Тэгэхээр миний хувьд бүхий л хамттай байх хугацаанд хайр нь битэрийн үер хэл үргэлж адал явдлаар дүүр байх болно гэдэг хайр нь бодож байна. Одоо үргэлж сонирхолтой байх. Маш сонирхолтой үргэлж адал явдлаар дүүр байх хэрэгтэй. За. Босоо битэр бибид хайртай байх халамжтай. Тэр бол угасаал үер хэл. Тэр ястай танд тийм болоод тэрийг амлахгүй. Тийм тэр угасаа ястай учраас мэдээч. Мэдээч ястай. Ярах шаардлага байхгүй. Ямар гоё юм бэ те амьдралаа одоо цаашдаа наслах тусмаа үргэлж сонирхолтой одоо өтөвтэй байлгыг амлаж байна. Эрэхтэн тэгж амлаж байна гэдэг чинь. Одоо маш том хариуцлага бас ирж шүү. Хос байхдаа харилцаагаа хадгалж авч явдаг ямар ямар зарчим ямар зүйлүүд байдаг вэ? Миний хувьд хэм бол яг нэг зүйлийг маш сайн боддог. Юу гэхээр магадгүй одоо анд ингээд амар олон үйлдэлүүд хийн надад таалагдахгүй лээ, таалагдахгүй лээ. Зарим нөгөө ягаад таалагдахгүй байх шалтгаанууд нь өөр өөр байж болно. Тэнгүүдээ юу гэж одоо гэхээр энэ хүний хийж байгаа үйлдэлсгөл хэлсэн үг нь ямар нэгэн үнэхээр чухал но шалтгаантай уулзаас линксэн байх гэдэгт итгэдэг. Тэр л өн хамгийн чухал. Тэгээд дараад нэг юу хүү гэдгийг сонсёо гэж шид. Тэгэхээр хүмүүсийг ингээд ямар нэг юм болоод энэ гот нуурын дүр уурын хүрээл ингээд хамгийн өндөрлцэл. Тэгэл чи ингээл гэл тэн гот нүүд нөхөр хямта нэг амар том шалтгаантай болоод итгэцэн байж таарал. Тэгэл
би хари ингээд хэцээ маа гэж тэнгуут нь нөгөө уурсан хүн чинь тэрийг мдээгүй уурлцсан да өөртөө уур нүрээд тэнгуут нь бас уурлаад тайсэр чадахгүй байгаад бас уурлаад тэгээ 8 7 нэг уурлт байх тохиол имптэнд ялангуй байдаг шүү дээ. Дэлгэнэ шаардсан мэдчихэж байгаа. Тийм учраас ер нь бол тэгж бодох нь хамгийн зүйтэй. Миний хувьд хэлэхэд бид хоёрын үйлчлэлийн хамгийн гол жарын хоёр үндсэн том юм байд. Тэгээд яг хав мэдээж залуустай юм бичлэг бас үзэх учраас хасууд үзэх учраас зүгээр цаашдын бид хоёрын зүгээр нэг зүйлээс үлгэр жишээ аваасаа сквол бол нэг зүйлээ айгүй хэр ойлгосоо гэдэг тийм зүйл байх юм бол би хайр дээр бас нэг айгүй гоё жишээ авч хэлэх гэсэн юм. Тэр нь юу гэхэлээ би нөгөө ингээл айгүй хичээлээ ингээл баян ял уншаал хараал сквол баян хайртай ингээл за хараа амьстай гоё амьдруулна сквол хоол ингээд амар гоё ингээд ийм гоё том зоригтой ийм олон юмд хүрнэ гэл тэгээд маш ихээр ингээд замлаад ингээд явах явцтай би нөгөө хамгийн чухал хүн чинь миний хайр би чинь энэ хүндээ нөгөө цаг зарлуулах хэвээр би чинь энэ хүнтэй байж байгаатай хамттай байгаа гэр бүлтэй гоё байхын тулд би ингэж зүтгэж байгаа гэж ботдог боловч тэгэд яв процесс дундаа нөгөө хамгийн үндсэн гол тэр оройд хүрэх зорилгыг чинь хамттай чамтай хуваалцах хүнээ тэр тэнд хүрэх замдаа гээчдэг сквол батдаг дуулчдаг тэгдэг учраас би нэг анхандаа айгуут гэж боддог байсан. Тэгэл би одоо заахан одоо хичээл аймаг сайн хийхгүй болохгүй хань нартаа ярьж чадахгүй нэ гэл ингээл маш их хийг ингээл анхаарлаа зулруулад цагаач зарцуулахаа болоод тэг ингэж ирсэн үед угаасаа миний хайр надад л би ингээл чи юу гэж чинь хань нартаа юм явуулах уу хань нартаа юм авч өгөх үү гэл тийм үед чамаа л авах. Хань хариалаа. Айртайгаа л авдаа байж гээд өөр юм яах бай надад ойлаад байж гээд тэгээд ингэдэг учраас нөгөө тэр энэ хүнд өгөөд энэ хүнийг юу ааж байгаатай болох вэ гэдэг зүйл материалын зүйл авах биш юм байна. Эргүүлээд би өөрөө юм байна. Би өөрөө энэ хүний хажууд халамжтай, хайртай, анхааралтай, сонсдог, хүсэж байгаа, юу хүсэж байгаа, юу хүрхийг зорж байгаа гэдгийг нь ойлгодог, мэдэрдэг, хамт ярилцдаг, хажууд нь хань болдог. Тим хэрэг байж чадах юм бол аяанда бит хоёр хамтдаа тэр зорилголууга баг багаар хүрэх замдаа аж жагтайгаар хүрч чадна. Хэдий бүр хамгийн өндөрлөг тэр зорилготой хүрч чадахгүй, тэрнээс арай жоохон доогуур байж магадгүй ч гэсэн хамгийн гол нь битээ хамтдаа, дээрэс нь хамтдаа аж жагтай байна гэдэг өөр хамгийн чухал юм байлээ. Тэгээл тэрийг л ер нь сүлээд аягүй болсон. Би тэгээд нөгөө яагаад тэрэн дээр аягүй ихээр бүр залуусын нүн бас яг ийм их аягүй буруу ойлголтууд байд юм байна гэж бодсон юм бэлээ. Манай таньдаг найз за ах вэ би тэгээл аурыг айгүй мундаг сайх хөвжүүлж байгаа л мундаг болж байгаа л нээч гоохгүй болж байгаа. Тэгэхэд би ингээл их хэртэ олон сквол найз зөхөнтэй олон тэгэл бидний үе ирхэн гэж ярьдаг боловч тэгэх хугацаанда тэр бот хоёр хамттай байх маш олон тэр аз жаргалаа гээж идэг үргэдүүлж идэг. Тэрний оронд хэдий тийм боломж байхгүйсэн чинь монголчуудын хэлний нөгөө генералтай генерал нөхөртэй байгаан тулд тэгэхээр хэсэлтээс одог лөө дэлгэцтээс одог гэдэг билүү. Тэгээд тэр хугацаанда ингээл нэг хүмүүсийг ингээл хамтдаа хөвжөөл улан мундаг болоод тэгих тэр нэг бүзлийг манай залуус бибиндээ өрсөн дээр нь шингээж авах хэрэгтэй юм шиг байна. Хамтдаа хүчтэй. Тэгэхээс биш ганцаараа хүчтэй болоод дараа нь эргүүлээд тэр хүнийг юм биш. Гэж тэгж ер нь бодсон шүү. Тэр ер нь битээр их тань гэж байна. А хоёр дахь битээрийн зүг бусад үйлчлүүдээс айгүй онцлогтой битээр зөвхөн байдаг. Хинээс ч өмнө нь авч байгааг магадгүй хинээс ч авахгүй тэр нэг зүйл нь битээр шал өөр төгөл рүү хойл сэтгэдэг байхгүй юу? Битээр нэг ингэдэг модоор айгүй төсөөл дуртай. Тэр нь юу гэхэлээ би айгүй дэшээ урган. Би айгүй дэшээ урган нь юу гэхэлээ би яг үндснээс айгүй хаа гарч ирээд айгүй олон шин олон санаанууд ээ. Надад шин санаанууд маш олон гар. Зөвч вэ буруу ч вэ хэрэгтэй ч хэрэггүй ч ашигтай ч ашиггүй ч надаас амар олон санаа гарна. Аа, миний харуулх хэлээр доошогоо гүнзгий сэтгэн үндс рүү орно гэсэн. Тэгэхээр алио нэгэн зүйлийг илүү гүн гүнзгийгээр ухаж гүн гүнзгийгээр илүү ойлгож байна. Тэгэхээр яадаг вэ гэхээр одоо чи тэр хамгийн гоё жишээ нь тэр хаал идэхтэй. За, хоёулаа юу идэх вэ? Хаал идэх. За, мэд. За, харин яд сонголтууд гаргаж ийгээ. За, ихтэй тоод орчих юм. Солон сол од тийш орж болчих юм. За, итал тоолох юм гүстэй орё. За, шил идэх юм бол бүүл орё. А ихтэй тоол гэх юм бол нэг өөр газар орё гэх. Тэгээ ингээд сонгосон. За, одоо миний арь сонгох гэлтэнгүүд миний арь буйна тэгэл тэгдэг байхгүй. За, солон сол очих юм бол хойлон тэнд чад машин дээр очиж зөксөй юм. Зөксөлт нь хитсэн. Одоо уусаа орой зооц угаан цаг болчих. Ажил харах чинь хүү ихтэй байгаа. За, ойл ихтэй тоол гэнэ. Ихтэй тоол итал хайтаа хойл тоол хайж байгаа.
Өнөөдөр гадаа хүүтэн байна гэх юм шиг лээ. За тэгээ. А хиби буйнаас хойд ямар хол идэх вүлээ нуртас байна. Харин ямар хол идэх вэ? Яг шүүлтээр өөрөөр хол аль идэх мэддэг болсон. Тий. А би хэрэг жишээлбэл юу гаргаад хөлбөр гаргаад өөрөө сонгох юм уу? Хамгийн сайн нь сонгохгүй байж магадгүй. Би буйнаа тэрнээр битгий. Тийм учраас ер нь битэрийн босод бас бүх шийдвэрүүд тийм байдаг. Би аль болохоор олон хөлбөр гаргаж ийм болоод манай хүн стилийг нэг айгүй сайн тооцсон. Манай хүн аимшигт реалист хүн багхгүй. Би бол шүүлтүрийн хийж шүү дээ. Чи болохоор маш олон юм үү. Тийм гайхалтай эсвэл гамшигтай опц юм биш. Алио юм уу? Зүгээр л ой тамаш юм гээд ер нь жоохон фантазиор илүү юм эсвэл манай хүн бол амар реалист болох гэж тэгээд яг хооронд цогцчлаа юм л та тэгээд. Хэрэ хоёулаа санаа гаргадаг хоёр байсан бол тэгээд хоёулаа санаа гаргаад. Тэгээд одоо зүрчил үсгэх юм. Тийм. Тэгэхээр хамгийн чухал зүйл нь ер нь тэр шүү. Алиа зүйл нь сэтгэхээр ямар нэгэн үр дагавар ингээ хоёр талаас нь явсаар байгаад яг гол цөмрөө нь очиж чаддаг. Хөө хитэн хөөгдөд болох юм өрөөддөг. Ер нь энэ амьдралынхаа хугацаанд хүн чинь ингээл би ер нь ирээдүйд ингээ гэр бүл болсны хадараа хитэн хөөгдөд болно гэж нэг төлөвлөдөг шүү дээ. Хитэн хөөгдөд боломлоо. Тай хаан дээр ярьж байсан. Яриг байсан. Хараасуу. Ярьсан. Тэрт ирээдүйн тал бараг яриагүй байхгүй байхгүй тийм яриа. Тэр нь яг л яриагүй байхгүй байхгүй бараг л өвөө эмээ болчиход яах вэ гэж ярьсан. Би бараг яаж хамтдаа өгөх вэ гэж яриад байгаа юм шиг. Тийм бараг ингэж байгаа л заа яг ингэж шүү дээ. Өөхөөр хэлээд байгаа шүү дээ. Тэ битэрийн хувь хүүхдийн тал дээр ер нь манай аавч би ч нэг айлын нэг хүү миний арчмасаа нэлээд удаан хугацаанд айлын ганд нэг охин байгаад тэгээд битэр ер нь айлал нөгөө ахトゥ их цөөт байхгүй төрсөн ахトゥ тэгээд тийм өссөн учраас ер нь багасаа л ер нь аялахаар олон хүүхдүүдтэй өнөрөлтөн гэр бүл болъё л гэж ер нь айлал нь боддог байсан. Тэгээд тэр нь айлал нь ер нь таарсан л да. Тэгээд багаас манаас аавч хоёр ер нь хүүхдийн тоон дээр огт хязгаарлалтгүй юм шүү ер нь тэгээд хитэн хүүхдтэй болоо цаанаас нь тэгээд цаагаад өгч юм тэгээд тэр болгоны бүтэн нэг нэ аваалаа гараа гэд тэгж ийсэн. Тэгээд би сайхан бас яг нэг NTV телевизэн Facebook дээр байсан нэг бичлэгийн үдшийнсэн 8 хүүхдтэй гэр бүл гээд тэгээд тэднийх нь алж ийнэ алж гэдэг. Хүүхдүүд нас яшаа гүү гээд тэгтээ тэр хүний нэг царайнд нэг цаанаас нэг аз жаргалтай нэг гой санаад байсан бэлээ. Тэгээд хүмүүс ч 8 хүүхдтэй байгаад асуулгүй болоод байгаа. Манай аав эднэр ч гэсэн бас бидний үеийнхэн бас ч нэг олон хүүхдүүдтэй байгаа. Тэгэл одоо өнөөдөр өнөр өтгөн байгаа л сайхан болол бибинтэйгаа. Тэгээ сайхан л. Тэгээ улам бидний хүн хамтдаа байхдаа болон хүчтэй. Манай монголчуудын үндсэн уг нь характер нь бид нэр олоолаа байх тусмаа улам хүчтэй, улам нэгдмэл бүгэн байвал их олон зүйлийг бүтээж хийж чадах шиг санагддаг. Тгийж чадахгүй тэгээ цөөхүлээ бибинтэй ингээд фракцлаад хуваагдаад байдаг болохоос биш. Тэгэхээр харин бид тээр ер нь бол Монгол улсынхаа хүний хөгжилд бол юуны хүний өсөлтийн үнэтэй хувь нэмэр аруул. Жинтэй хувь нэмэр аруул. Хайр байж үзсэн авар тхий эдгээр олон бол аваад өгчээ л гэсэн юм байна. За. Атнтэй гэж болно шүү дээ. Энэ сайхан ярианы түүчийг нь хайртай тавиасаа гэж энэ гайхалтай эрхийг хайртай билгэж байна. За минь хайр. За. Асуудаа юу зөвлөх вэ гэж? За асуудаа хамгийн их л зөвлөх нь үргэл зүтгэлтэй агаарай. Хамгийн том зүйл нь тэр үргэл зүтгэлтэй агаарай. Үргэл хүнийг ойлгодог агаарай. Тэг заав зөвхөн бие биенээ ойлгох албагүй л дээ. Зөвхөн бие биенээ ойлгох бусдыг ойлгодгоо байх юм бол бас хүний харигдтаа болчдөг. Тийм учраас ер нь хүмүүсийг ойлгодог байгаасай. Хин ч хэлсэн хамаагүй бие биенийгээ ойлгоно, бусдыг ойлгоно. Тэр 10 хоног бас бие биенээ заана. Тэгээд бие биенийг хөгжил дэвшлэхэд дандаа үргэлж дэмжиж өөднө татдаг байгаарай. Тэг ямар нэгэн муу зүйл рүү явах гадаал нөхөр минь энэ зүйл чи юм бэ дээ шүү гэж зарим тадрахаасаа илүүтэй ойлгож ухааруулж агараа гэж хэлээ. Гэхдээ аль нэгэн зүйлийг яг аль замаар нь явах уу гэдгийг өөртөө хүмүүс шийддэг. Загнах уу ойлгуулж хэлэх үү яг тэрнтэй адилхан. Тийм учраас аль болох ивэр нь тийм одоо урсгал орс сүртч болов гэдэгдэл чаддаг. Тийм учраас аль зүйл бүх зүйлийг ивэр шийддэг байгаарай. Ухаантайгаарай л гэж хамгийн түрүүнд захиа да. Хүлээлт гэдэг зүйл амар чухал шүү дээ. Ер нь анти хүлээлт гэдэг зүйл ер нь ярих стандарт байна. Яагаад гэвэл
бид нар бие биенээсээ баян юм хүлээгээд өгдөг. Аа. Тэнгод тэр хүлээлтэнд хүрэхгүй болохоор л ингээд сэтгэлээр ингээд готрал чи чи өөр болж яваран гэлгээд өгдөг тал юу нэг ажиглагдчих шүү хүмүүс. Тэнгод ой би таны бичлэгийг үзсэн аахгүй палаж юмсчуд эм үзэж хүлээгээд нөтний ирсдэг үү тэгээд нэг хүлээл талаар болчихоо юм гэдэг зүйл хэрхэн амар онцгой төгсдгийг та амар тэр бичлэгээрээ харуулсан гэсэн тэгэхээр хүлээлт гэдгээр зүйлийг ер нь байж бол хамгийн доогуур тавьж байгаарай л гэж зүйлдэггүй хүнд ямар нэгэн тос хүрчээ түүнийхэд хариу нэгдэг хүн бол энэ үзэл бодлыг ер нь хин юм бүгд хаях хэрэгтэй тэг зүгээр юу ч нэхгүй тусалдаг тэмэл байх хэрэгтэй. Тэгэл тэр нь бүх харилцаанд нэр заавал хосоод ахалтгүй ах ихч аа веж наад зах нь хамт ажилладаг хүн хамт сурдаг сурагчид оюутнууд гэдэг тэр бүх хүмүүстэй тэмэл байдлаар хамтхан бол амьдрал өөр нэг хүлээлт гэдэг зүйлийг таахаа болчихоо илүү амар хэлбэр болчихдаг. Тэгэхээр илүү бас нөгөө хүнтэйгээ харьцах харилцаа ч юм уу нөгөө хүнийг бодох үнэлэх тэр бүгцөөсөд нь илүү зөв буюу эрг болоод эхэлтэй юм шиг санагддаг. Тэр хүлээлт гэдэг зүйлийг маш сайн авч үзээрэй. Сайн бодож агаарэ. Тэрийг бас хэн цорох хэрэгтэй. Зөвлөний хатуу гэдэг. Тэгэхээр миний яг бодлоо түрүүний бас миний харин хэлсэн аль нэг асуудал хэрэг гарвал би биэнд ивэр ойлгуулж их зөвлөн байх гэж хичээх хэрэгтэй. Хүний л угаасаа амьдрал бид нар ч өөрсдөө л хүн сэтгэлийн амьтан юм чинь би биэнд хатуу үг хэлээд би минийхаа хизээж чуужлахгүй усгүй бол хизээж муртахааргүй тэр нэг зүгээр зүрхийг нь сэтгэлийг нь сэмлэх тийм үгсийг би биэндээ хэлхийхээ өмнө үнэхээр би энэ хийж байгаа зүйлээр би энэ хүнд юу ойлгуулж юунд хүрч юуг зорж байгаа байлээ гэдэг юм цаавал ойлгосныхаа дараа тэрийг үгийг хэлэх хэрэгтэй олон тэгээд миний бодлоор бас ахаад нэг чухал юм аль нэг асуудал шийдэл байдаг. Би тэрийг бол би хамгийн ихээр ер нь үргэлж боддог, үргэлж сэтгэдэг. Тэгээ манай зарчлаа ер нь сүүлийн үед яг нөгөө нийтэд байдаг асуудал байгаа учраас яг энэ дээр л зөвлөгөөх гээд байна л та. Тэр нь юу гэхээр дэлгэхтэй ер нь за болохоо болол ирэнгүүт ингээл за хойло болий салий гэдэл бас манай эргэн тойрны өмнөс битэр ингээл 2 жил үргэлж чинь салий гэдэг хідэн ч удаа хэлв. Тэгээ салий гэчээр тэгээд буцаа ингээл болчдаг. Битэр энэ 3 жил 4 жил үргэж байгаа хугацаанд нэг л удаа битэр салыг гэж хэлээд тэгээ битэр 2 жил хоорондоо холзайд байгаад тэгээ битэр буцаад эргэлээд нэлтрэнс битэр ганц удаа салыг гэдэг тэр үгийг хэлээж бибиндээ хэлж байгаа сална гэдэг хизээж битэрийн шийдэл гэдэг битэр хизээж итгэдэггүй тийм учраас ямар ч зүйл шийдлээдэг ямар ч зүйл гарцээдэг тэрийг харин хойлоо хамтдаа олж хамтдаа тэрэнд хүрэх хэрэгтэй тийм учраас ерөөсөө альваа нэгэн зүйлээ заав шийдлэг нь болох. За асуудал хойлонд нь байгаа юм байна. Хойлоод яаж шийдэхүү гэдэг л байнгын хандлагатай байж чадвал бүхэл асууд ад жаргалтай уган удаа хандлагатай байж чадаа гэж боддог. Тэгж зөвлөе лээ. За баярлалаа. Зөндөө их ойлгож авлаа. Маш баярлалаа. Хамгийн сүүлд нэг хідэн мөртөөр дуусгах уу? Ийм үү гэдэг чинь манай арч энэ аягүй маш чадсан юм шиг. Бид нар ч одоо ингээд одоо төрөө 10 жил 20 жил тус тустай өөр газар төлөвшөөд хүмүүшэд өссөн хүмүүс шүү дээ. Тэгээд учраас мэдээж бидтрийн бүх зүйлийг адилхан байж чадахгүй. Аливаа нэг харах зүйлийг одоо шилбэл тал аяг усыг тал аяг ус гэж харна. Хагас дөрөн усан гэд хардаг ч юм уу тий. Нэг зүйлийг яг хоёр өөр талаар нь харддаг. Тэгэхээр тэр хүнийг ойлгохгүй байх тал дээр хүмүүс чи ягаад намайг ойлгохгүй байгаа юм гээл яг тэгчихдээ шүү. Чи намайг ойлгох хэвээр чи намайг ойлгохгүй нь ягаад гэл. Яагаад гэдэг хариулт нь та бүхэнд хэлье. Очрно гэвэл хитрхи баян байгаль хэлбэр талбар цагдааргүйг нь хин юу сайхан бэ гэдэг хэлж тодорхойлж болдоггүй гэнгээд чана минь жаргалд оолн гэдэг шүү энэ хэсгээс. Энэ асуулт энэ хүнд асуулт ер нь хариулт тийм олж чадна. Бүр бид хоёрыг тоёрын яриа бүр бодол тавтаа. Бүр айгүй юм бодоход хүрглээ. Маш их баярлалаа.
За тэгээ бусдад одоо яг энэ үйл дүүрэл үзүүлдэг шигэ энийг үргэлж хадгалаад хөшөө сайхан хөшөө олон залуучуудын хөшөө их үлгэр дүүрэл болж сайхан одоо тий энэ хосыг эрг энергиг бас түгээгэрээ гэж хэлмээр байна. Үлгэрийн цаг дуусчих гэж шинийг сонсон ч гэ. Дараа үлдэрч. Би бүр ингэ боддогтаа бүр уянгалаад шүү. Бүр уянгалаад явчихсан шүү. Тэр их гэсэн бас өнөөдөр яг өөртөө хань нэвтрүүлдэг зочдоор оруулсан. Битэри хөвд ч гэсэн бас маш тийм таатай, маш нэр хүндтэй тийм сайхан үйл явц байлаа. Тэгээ битэрсэн баярлаа. Энэ боломжийг хамгийн гол нь олсон та хоёртой маш баярлаа гэж. Би хариха зүгээс сүрж байна. За баярлалаа. За сайхан. Маш ухаалаг зүг яваа. Асуудтаа уулзлаа. Би хувьдаа тэгж дүгнэлээ. Та бүхэн бас тэгж дүгнэсэн байха. Саний залуучуудын яриаас аягүй их зүйлийг ойлгож авлаа. Би л хувьдаа сэтгэл давталчлаа. Бүр ингэж аягүй их юм бодох юм үлдээлээ. Тэгээд дараагийн харин урд уур мөрцөн. Гү гү гү. Энэ л одоо та бүхэнд энэ хосын жор нэвтрүүлгээр хүрх гээд байгаа гол одоо мессеж нэрэл тэгдэх шүү дээ гэсэн юмнуудыг эргүүл санаж намайг та аюу сайн өдөөж сэргээж өглөө шүү дээ. Харин яг тэглээ. Би шавнаас харсан. За дараагийн нэвтрүүлгээр баярлалаа.